Сайн уу Библ. Есүсийн гэрэлтэд бэлтэж буй Матис Йохан 2. Шууг 3 дугаар бүлэг 1-с 6 дугаар эшлэл. Маш зэлүүд эцгүй Израилийн цөл. Энэ газарт нэгэн дуу сонсогдов. Гимшигтүүн, Бурхны хаанчлал ойрхон байна. Ганц удаа л сонсогдоод өнгөрсөн биш. Харин хэн нэгэн давтан хашгирсаар байв. Энэ бол Баптист Йохан байлаа. Баптист Йохан нь тахилж байсан эцэг Захарийг дагаж цөмд ажиллах боломж байлаа. Мэдэж уухад санаа зовхгүй. Тогтсон амьдралаар амьдарч хүмүүсээр хүндлүүлж амьдрах боломж түүнд байлаа. Гэвч Бурхны үг ирэхэд тахилж байх хэргэм зэрэг болон сүмийг хойш тавьж өдөр бүр хээр талд та бүхэн буруу амьдарч байна. Амьдралаа өөрчлөхтөн гэж хашгирч байлаа. Тэргүүн тахилж болоод улсыг захирдаг хүмүүс Баптист Йоханд дургу байв. Буруу амьдарч байна, гимшигтөн гэсэн үг нь өөрсөдөд нь хандан хэлж байгаа мэт санагдсан учраас тэр шүү дээ. Харин хүмүүс Баптист Йоханы хэлхийг сонсоод цөлд цуглаарч эцэст нь Баптист Йохан илүү алдартай болоход Эд баялаг эрх мэдэлтэй хүмүүс Баптист Йоханыг үзэн ядаж эхлэв. Сүүлд нь Баптист Йохан хааны гин бурууг зэмлэхэд Баптист Йоханыг шоронд хорж түүний амийг нь хүртэл хороод. Хүмүүс Баптист Йоханыг хайж уулзаад усанд бүрэн булхсны дараагаар өөр амьдралаар амьдрина гэж шийдвэр гарган баптизм хүртэцгээв. Тэгээд тэд бид юу хийх хэрэгтэй вэ гэж асууцгаав. Хоёр хувцстай нь хувцсгүй нэгэнд өгөхтөн бас идэх хоолгүй нь хуваалцахтун гэж Баптист Йохан хариулав. Бид яавал дэрвэ гэж хүмүүс асуув. Татвар хураахтаа тогтцоогцноос илүү бүү авахтун гэж Баптист Йохан хариулав. Цэргүүд Баптист Йоханаас бид яавал дэрвэ гэж асуув. Баптист Йохан бусдын зүйлийг бүү авахтун. Бусдыг бүү зовоохтун. Мөн авсан зүйлтэй сэтгэл ханамжтай байхад суралцахтун гэж хариулав. Баптист Йохан баптизм хүртсэн хүмүүст ийм хэлв. Баптизм хүртсэн хүмүүс гимжсэн хүмүүсэн уучин амьдралаараа үргэлжлүүлэн амьдарч болохгүй бөгөөд өөр амьдралаар амьдрах хэрэгтэй гэж хэлв. Дараа нь Есүс ирээд гимжигтүн Бурхны хаанчлал ойрхон байна гэж айлдав. Хүмүүс Есүсийн хэлхийг сонсоод Баптист Йоханыг санав. Аа, тэгэхэд хэлж байсан үг байна гэж. Баптист Йохан олон түмэн болоод татвар хураагчид цэргүүдэд хэлсэн боловч Есүс илүү олон хүмүүст ярьсаар байв. Библ дээрх бичигдсэн нь ямар утгатай болох, бас бид нар хэрхэн амьдрах ёстой вэ гэдэг талаар. Энэ үед Баптист Йохан эхлээд хүмүүст ярьсан үгс нь Есүст их тус болсон юм. Есүс Баптист Йоханыг эмэгтэй хүнээс төрсөн хүн дундаас Баптист Йоханаас илүү хүн үгүй гэж магтав. Хүүхдүүдээ, Крисмас баярыг хүлээнгээ Баптист Йохан болоод Есүсийн хэлснийг хамтдаа тунгаан бодвол хэмэвэ. Эхлээд замаар алхаж хүмүүст ярьж эхэлсэн Баптист Йохан болоод түүнийг бүрэн гүйцэд дуусгасан Есүсийн яриаг. Баптист Йоханаас одоо бид яавал дэрвэ гэж асуусан хүмүүс адил. Бурхан минь, бид яавал юу хийвэл дэрвэ гэж асууж, Бурхны өгсөн үгээр бас нэгэн долоо хоног амьдарцгаая.